Lokchana daradna shreemola guru mahamudra Siddhi balam om manam guru bajradre vande lokchana daradna shreemola guru mahamudra Siddhi balam Om oh Namah oh Guru Bazar Dheva De Lakshana Dharadna Guru Mahamudra Siddhi Balau. За да өгнө юм бол ингээл тав. За өнөөдөр 65 бандита падам минь амтраа үргэлжилж байна. За цаашлаад бас падам ба. Ваджра гурдаад орныг тэтгэж дагнис манай баатар очрыг дүвшигт өрнөр залраач хэмээгээд ойлаад гууч байхыг би зүтлээ. Нар жунагийн ач номыг зааж байх цагт дэгний хан орын ард олон онтож байдаг таарч дээ. Ачар мене нүх цаг боллоо гэв. Тэгэд хойтон жилийнхэн өвлийн дунд сарын сүл болход тогтоол тарын барьж юу зэрэгхийг дуудаад асуултаа суух болж болжтэй гэд домбоч чойс инг дуудаад альс хол мөн нутгийн нэгэн хөгшинд майдрын илгээсэн элчмидээ хүргиж ирсэн тул дингэрил хаан хорт суух цаг дуусах бололтой. Та бүхэн явахд минь бэлтгэе хэмэв. Бас нэгэн өөр хожим шарил хайлах газрыг цааш бавн гэрүүгийн баруун зүгт нэгэн манухай шатаалга бас нэгэн өдөр таалал төгсчихсөн мэт байсанд бүгд айж сандрахад босоод урджин хандын хурлын хойморт суугаад ирлээ гээд гартаа барьсан гавуулай дүүрэн будааг үүнийг чануул таарн химээгээ чануусанд маш хихээр агшиж арвчсанд хамбо хамботод нутгийн лам ховрог бүгд чаддлаа холсны дараа энэ бол азийн сүлийн хол шүү гэжээ бас өчигдөр их моо зүү зүүдлвэ гэтэл гонго ямар зүү зүүдлээ та химээн асуусанд нар тэнгэрийн гол татла сүнэ жалга болж бодоход хойрог моо хүмүүс ажлаа дуусгаж амжисэнгүй гэж зүүдлвэ энэ зүүд алс хийцаар мөн нотхийн нэгэн өгшөнд моогийн нууртай гэжээ падамба тал төгс төгс гэж байхгүй тул бидний болоод амтны тусыг болгооч уртнаслаж хайр засал аргыг хэрхэхвэ бид бүтээсгүй гэсэнд падамба орд урхамш гаслангас хийх үйдэж эд өлгийн арга засал үйлчсний би сонсоогวа би тэг шонлон төвдөө болсон ивүүжер мөн тол тийхүү үйлдэж хаанаас болох бай тэрний оронд гунгач я нааш эрэхтэн нэгэн билик дэмбэрлийг шинжсүгээ химээгээд таван эзгоорын нийтийн моторыг гунгагийн таван газар талбиж үсэт нар жаргасанд сар хэсэгтэй л ургахар байна гэв 60 мат өнөө шин чиний эцэг өөл болох юм байна хир ууйл бол анхаарал дадлага муу шалтгаандаалдаад чи юу гэж ирэх болж чадахгүй болов шүү гэ. дараа нь падамба. өөрө бэлэг дэмберлийн өргөндөө хатваачлык зохиохын ялтар гадагш залраад их үгэнд эн химэн алдав. мянган сэргийн жанжин хаши отон бүрхэг жаган моолн буйныг үлдтхтэн битүүнийн шин залбирч байхтэн зүйлхмит үзэгдэл тодрон гарна. глийн орныхон ба ахтрууг мэд буян үйлэг өөрчлөлт чанарын орон дүүлт элбин энэ би чац ихтэй шинийн гурвын сар мандамгцаа хуучирна шачуг гонгаг инч гөрвөл тэр дохойг ойлгох тон тэнгэрийн арт үэн арт түмэн гонга үл үл үйсэх тон бид батвих байх хэвээр залахурлууг бүтэélyг анхааран аваа миний дэргэд намаа ариутгахын шийдэгтэн амтны тусыгч хоошил бүтээхэр байна гаднаас асуух хөнгөө тэнгэрийн арт а Шиний сар арилах төглөө. Удахгүй үр цаг цаг боллоо. Битүүний хараа сарыг харснаа. Энэ бүхнийг ойлгох тон. Тэнгэрийн ард аа, нааш ирэх тон. Тэнгэрийн игүүзрүүдээ амаргүй бэрх зүйлээ азар надаас асуу. Өвчин үгүй атла махуд хямрсан буюу хамаг бодж юмс мөнх бос ухраас зүүн уулд бүгдэр нөөхөр одсуга. Мөнх бос хуран үйдсэн элбин эн бийе гэж ёмос үзэгдэх юм байж барилт үгүй ухаан боцлаа буцаад өөрчлөлн чанар үгүй тул тэндээ хിവэрэ суунаа хажим сүул харамсах болов за тэнийн ардаа дуудаа сонсохгүй хайгаа олохгүй боловч залбирч ядвал айдс чандв хүртэн эхлээ төрдгн азар хүний ёс эргээд ховлох хүсэлгүйч өөрийн чанараар гарддаг лигийн оронтойд хүслийн хүслийн санаа үгүй нар халахлах аргагүй ургаад гараад ирнэ гэрэлтүүлэн гүйгүүлэх санаа түүнд үгүй энэ дохиог ойлонхотон тэнгэрийн ардаа итгэмж хүсүүл жанцоогийн хөлцөө номын шамдыг гонгагийн дэргэдүүлдэс хоёр хол талбаас айс үүртэх болно сэтгэл зүрэх бие гурваа горон эрдэн даатах бол айс гарах нь магадтай тэнгэрийн ардаа залуу цагтаа бэрхшээлт хатуужин суралц өгшрөөд өрхөд үл харамсна тэнгэрийн ардаа багшийг өнөж хүтгэх нь айс төдийн их мөн багшийг мөнхөд хүтгэх тоо Дэнийн арда нисваны төрөх цагт өрнөдгийн гэрүүлхтөн тухайн төвч хийгч үүл хэрэлцээ дэгнэрийн ардаа юу үлдвч хөө хуйгасаа бүү салаа юм бүхэн ч нь бүрэн бүтнээ дэнийн ардаа хичээнгүй сэтгэлтэн өөрийн тусыг бүтэн бэрх зовлонд хүлээцтэй байгараа дэнийн ардаа мухар сүсгээр юу хийх зовлон л бат зовлон гэдэг багш шүү дэгнэрийн ардаа цугласан багш шав өнөөдр саллаа Хато шийдэлтэй байх хүн тэнгэрийн ардаа бид барих нь үгүй бол андуур л доро өлтрмөй. Дор доро үслэр бүт талц. Тэнгэрийн ардаа махруу байж бутыл их ахар наах том. Үржилжийн идээ нэгэс илүүгүй шүү. Тэнгэрийн ардаа бутылг уурцгавал шид бүтний шүү. Амсан тангарах та яс хүрээрэ. Тэнгэрийн ардаа тэнгэрийн ар... энд нар жаргах боллоо. Энд дохойг ойлгох том. Тэнгэрийн ардаа Хачун би өнөө сэтгэлтэнд дандаа үзэгдэн хичээнгүлэн залбраа. Тэнийн арда нар жаргавч саран ургахаар баян шүү. Гонго минь 0% өнөгдөө химээсэнд. Цэс дээсэнгөө химэн алтаг бол өнөө минь. Миний өхл өндгөө хагалуулсан гар живууны гашуудльтай ижил дэ гээ. Тэгэд гал юм дахиад жилийн өвлийн дунд сарын шинэ дөрмний өдөш болоход дамбаарын бүчээ. Би өвдлөө химээ. дэргэд нь байсан дарма чакра лам юу тен өвдөв багш минь э гэж асуужээ хоосон чанара өвдлөө гэв хэрхэн өвдөв гэхэд өвөрчин чанараасаа төрөл төрвөл үгүй хамаг юмс болоод юмс юмсийн бод юмсийн анхуу чанар болсон сэтгэл хоёр нийлэлтэй цааш би болж өвдлөө хийзэнээс өвдөв муухгийн байшин өөрөө нурж сарсансаа ангид номын лагшин босон босон ирсэн тэр цагаас хойш өгдлөө энэ өвчнд чухам юу тус болох вэ гадаад юмсын үзэгдлийг сониоч дотоод сэтгэлийн санамсрын зэмшүүлж давсрын 6 цагт эргтнийг хавлэдэг нь падамба ханжаа багштан байна тал төгсгэж байгаа юм биш биз үнэн утгыг олох цагт үхэл хавцсан гэж үгийг ойлгодөг харин оноогүй цапта шавнер багш та нас нөхчөх үхгч юм байгаа мэтэр хардг Би сансараас тусгаарлагдчих. Эхийн хөвлий гэдэг хот болгодоос аль хэдийнэ тусгаарлагдчих. Үүлийн хөвөрлийг хурааж гүйцэн тул одоо ариун хаджны орн руу гаяв. Ингэж ярицсны дараагар дарма чакра лам чөлөн гүмэл дотор бислгэл үйлтийн суухын суусан бодсодва гонгагийн дэргэд хурч очоод гадамбаа багтны лагшин чилэрхүү байгаа болтал. Одоо яа гэвлээ гэсэнд гонга бислгэлийн суудлаасаа босоод нойр сургандөө суугаа бадмын нэргээд хурч ярата лагшин чи чилэрхээ юу гэж асуувал би өвдлөө гэсэнд тэр ихэн тушин өсэнд гонгоо чи юунд ойлновээ таны лагшин чилэрхүү байгаад сэтгэлмэн таагүй байна та минь арай таалт төсг гэж байгаа юм биш үстэ хүмэн ойлхэрэггүй те бид хоёр бол уулзах хахацхас нэмсэн анги жарсэн шүү чамаага орхиод би хаашаа явх үлээ одоо чи энэ сугаад байлгүй чулан өргөмөлтө очиж бяцлагалаа үлдэх тоо би утхаа араас чинь очноо гэв. Ингиж ярилцсныхаа дараа хунга чулуу сууцсанда хурж очтло Падамба багш төрүүлээд ирчихсэн байсныг хараад маш их баярлахын сэтгэлд нэг их сайхан жаргалтай болов. Дараа нь Падамба хунгад бодит түрээр цаг үргэж үсгэдэж тэр хоёр хизээс хашгүйгээр нөхрлөө. Ажим Падамба багт энэ таал төгснэгч хунга мдэгүү гэдэг. Гур Гураш Гур нашри лам фадамбин зэрэгт хурч ирээд таны лагшин чилэрхээ юу гэв. Тэглэе би мань өвтлөө. Фадамба бавшмын тал төгс гэж байх юм биш үсттэй. Одоо яадаг вүлэ? Сэтгэл оюуна хиндэ бид чин даатахнаа гэд. Өлмидэн зэргүүнээ 50 цөхөрсөнд хөө минь ойлгох хэрэггүй дэ. Лам багш гурам нэрднийг орой дээрэ байгаа гэж санд байнг санаж. Өнөнг олосоо сүсгэлэн бишэн залбирч ба. Номын чанарын үүринг гээ Тэнгэрийн хаянаас гээд Эрх цай биш үү? Ядан морход хан дагинсийг зүрхнийхээ голд бяллуулж гүн нууч тарьныг өрн толж анхааран авахтун. Тот гэрлийн нар нь зүрхэн чин ургаж байгаа шүү. Гурван сэнгэн бурхныг өөрийн сэтгэл мөн гэж батсанаж номын чанарын гүн утгыг одох таам. Сэтилийн үзвэр дотроос чин үүсэн гарах болно. Яр нь хурж бүцсэн ертөнцөд хүлэг шунлаа таслан хайж чадвал явж дуршин хөссөн хэргийнхээ оргил төрсөн болох шүү гэж. Эрдэн т их багш мэн. Миний тусын тул 3 жил амьдраач гэж өчнө. Ядан мороход ханд дагнас. Намайг хаждын орондоо очно гээд нэгэнт бошголччихсан боسو. Ховтын шав дарыхаа таг биг үцэлээ. Хүний ертөндсө 570 жил амьдрын суулаа. Одоо арилсан хаждын орон руу гоё уяа да. Уг нь өнгөрсөн жил би азрын цогц зэрх тухай дуулга жил байсан шүү дээ. Гэвтээ залбирч чадвал надтай уулзах хагцах гисэн ойлголт үгүй болдөг юм аа гэж эн дээр 570 жил амьд суулаа гэдэг нь өмнө нь 6 төрлийн банд та гайшин тэр төрлүүдийг хэлж байгаа. бас хатамба богт хүүчи багшийн тааллыг эзэсэн номын бодлого залгуулах шавь тул таалын огшин босон овдс чам хэрэгтэй. Миний хийх болгоны сайт төр тогтон авах тун ер номд ялгуур гаргаха байсан цагтай. Шарвагаа төдий болдог юм хүмүүс. Хөлөгний ялгуур сурах мэдлэгтэй л хүн шүү тэр олныг нэгэн амттайд онож чадвал мэрэгэн гэж тэр шүү хамгийн сэтгэл сэтгэл гэж ухаарвал үл жогтолдох үгүй болмай окторон сүүг бол ханах болно шүү хүмүүс ганцаар анхааран авбал ажиллад дашин бүтнэй хүмүүс багшиг оройд өөрвөл санаа түрген бүтнэ ха гурван орны хандийг шүтвэл дээд нийтийн шид гарна ертөнцийн үүлийг арах бол буйны үйл гэж тэр шүү хүслийг дотроос баргадвал бусдын тус бүтмүй Аривс ч явдлаар явал айз дөгшөргий болно. Үулийн мундраг шүтвэл амглан хоосон урилд зүлт тасрна. Овжийг анхаан бас сэтгэлд магад ухаарл төрмөө би хүмэн. Төрхийн дөрүн дэхөөс айж байвал аривсийн хүчиг эзэмших түм. Бийгч нөвчэн оровол аривсийг шүтхээс хахац том. Мөн нөхцөл хийгээд элдв юмд сарнаад байвал аривсийг олон тоо намхтв. Живхи бодон гооролд халахлайд бол ухааны гөвтр гол дэлгэрхтүм. Дэлгэхтэн. Бойны үлд уртэн оролбол ухааны зөнгөөр нь орхоорой. Бат ө сана хид олшруул ухааны шимтэн хайхтэн. Бойны үйл аравдад ирэхин цагт ам дангарга удам шолоотго. Илч чун хөшүүн сэтэл төрвөл хамфаа хүчээр тасал. Багшийн гүргэж шүтвөл эрдэм далимдан төрдөг. Игэд ертөнцийн үйл хэргийг орхиод бүтэлийн шимд ахттон. Зурагн зүлийн хамаг амтэн эцэг их мөнийд бол Асрохын энерхийг бялгалгаж байна. Юуч үйлсэн хэрэггүй тул нэг л өртнөсөн хэргийг аваад хамаагүй юмс илб мөн тул төрөөгийн хамгаар хамгаал. Цогцс гэдэг чулуу шороо тул бийг харгалхан орхохтон. Энэ амдэрчин зүйл мөн тул төрөөгийн бат газрыг барихтун. Үхлийн эзэн явж ирэх тул сэтгэлийн гүн чанар төрөөгийн чанарыг олго хан хор дайсаг нэрхтэл билег оюуны цэргийг тат. Би зэтгэл хаагцах цаг. Хагцал түггий анхаарнаа авахтун. Борчинг газар хизээч нөөхтөл уугуул нутгаа ашид барихтун. Өгөл өтөр тэргэн нэрхтэл дөлөөгөөг сэтгэлд таньтах. Зураадын хавцгаа зам урттай шүү. Замын хүнсээ садар бацаахтун. Асар атгыг ширүүнд бол алга сал үгүй санамсараа тогтоо. Хоёрт байх алга чаал үгүй бол үжил гэж чухам тер шүү. Хорийн стериг номын дагшинд оновол бесол идэг тер шүү. Застыг яж тоглоом тахаг юм бол явлаг гэж тер шүү. Сэтгэлтэй хормог башир үгүй бол тангарах гэж тер шүү. Гурван дагшин чухам таньвал үр мөн шүү өмнө төр төр бүлийг үгүй гэж анвал бүхлийн шунамсаас мальтрын хий сэтгэлийн ерхэнд орвол бол үйлцэн болгоомж чинь амьтны тус болно галын тагал цогчдын хнамгайлан хнамгайлбал дайгнас новин сахиус суулна цогчд баянга хичээвэл тангарах сахиус суулна шүү ядмины нүбэйг үлтэл химжээшгүй хүчтэй болно Төрөө нүгэ чанарыг анхааран авбал орчлон хөвөрх замыг хамаа. Бэлэг баримтыг оновол ажтд дийлэн нөлөө хүйдэ ирнэ. Амин дэдгч хийд тад бол хуурамч өвчныг ангаанад. Бэрхийг давж чадвал амглан амсах болно. Хий сэтгэлийг бидэн болоод босруулах бол али бүхэн амглан болж хөрнө. 10000 гарцанд гаргавал энэ хойтийн алдар төр Багши гитер баясвал буйдан дашминд гарна. Махцуусайч болгуул бие тагчны дээдэн тэр болноо. Номод харам буй бол бурхны зарилыг тарчсна. Өмч гитер арилжвал дагныг хараал бүрнэ. Амандамийн утгыг сонвол атхийн номт энэ шүү. Амандамийн утгыг сонвол адгийн номт энэ шүү номлож бас ноцлож харуулж амьтан туслаараа хүмин Сэтгэл хүний доор тэрсэн бол хон бас баомтолж сураара Сансрын нэрвээний сэтгэлэг жоо харвал бурхан гэдэг тэр шүү Ололтгүй юмыг онов урийг бүтээснэн тэр Энэ насыг ирэхэнд үсхэн бол ирээдүйн хэргийг жоглож жил Горн хорыг борхтын мөрд оролбол горон лагшин олно Сэтгэлчин сансар тэнэл үгүй. Номын лакшин мун шүү. Босны тусыг 100 хун үлдвэл 2 зүйлд дөрөс лакшин бүтэн. Би сэтгэлийг амглан дургуулбол төгс лакшин гэж тайшүү. Гормын лакшин өөрөөсөө алгаас үрийг оллоо гэж бодоарай. Цим тим зэрлэг сонсон бол эрхэм хөвгүүдийн манлаа шүү химээн. Химээх сургаалыг чарчмын лам гэрэслэн кесэмэ. Бас царцлын паадам биндэр гдирэт лагшин жин чилэрхв бололтой падамба баг таныг амглангаас амглангийн хотөд морьсон хойно дэгнийг юм бид чинь оюун санаага хиндэ даатах билээ гэвэл падамба дэгнийг ард баланд захаа сүлтэснэн би ихэ зэтэл гуравараа дээдний намч хамд үүлийн дэ сайн үйлтер шүү дэгнийг ардаа сэтгэл зүрх би их гурав эрдэн даатах айтсд ташмдаал эрийн шүү тэнгэрийн арда энэ насыг орхон хойд төрөлдөө чугалчл хүйснийхэн дэдэг олон шүү тэнгэрийн арда хүнснийхэн дэдэг олон шүү хэ тэнгэрийн арда муух ус садан дөрв чуглсан наймаад муугар хилцэж бүх тэмцэлтэй тэнгэрийн арда элеп би зэлийн ид таваар шунлын онсоор бүх хүлэгт дэрийн арда ариун бус эдээр дүүрсэн тулам шүү энэ бид өнгөр талдалж гоёж гоодохын хэрэггүй тэнгэрийн ардаа элемент мэгтэй илгийн садны гэр инэлэг сэтгэлээр бүү шунаа тэнгэрийн ардаа орон тарайлын хөдөө хот газрт шунхан улаархаа баригт боликтун тэнгэрийн ардаа газар орны 6 зүлийн амтны нийтэн эдлэгий ховийн гис бүү өмчл тэнгэрийн ардаа төрсний зөв үгтэн шуу ирэхт бол чөлөөгүй сэтгэлэ даачил Тэнийн арда Уулим басруул ук өрийн хоол үнэн шүү Нүүл хэнтэй цэг зэрлэгтэн Тэнийн арда Нүүл хэнтэй цэг зэрлэгтэн тэнийн арда Үйлч юмш зүйлний юм шиг сарнин одон үйлдэл үг анхаран авахтэн тэнийн арда альва чунах сэтгэл төрвөл түүнийг л авах яавч хэрэггүй шүү тэгнигийн ардаа энэ өртөмцөд ашид мөнх суухгүйгээс хойш яг билтгэлээ одооноос бацаах тун тэгнигийн ардаа ширэнгэн нундаа срымгчийн жаргалтад гих боловч ойн захиг төмөр бүслэв шүү төрөх хөтлөх өвчих өвчлөх үххийн голд гүр гэж үгүй зав онгцоо бил дээр аа тэгнигийн ардаа Төрхөх зууртын давчуу бартаа цамд таван хорийн дээрэмчэнд хөөгдөх нь магад шүү. Хөтөж багшиг хайхт ум тэнгэрийн ардаа. Түшхи дунд тусахгүй лам багш байхад зулаагаас салгалгүй шүтэхт ум тэнгэрийн ардаа. Багшар хөдөлбөл хүссэн газраа хүрмгүй хөдөлснээ хөсөм зүсэг бишрлээгээр өргөөрөө. Эйтий те хүн харам харамтай шүү. Өглөгийн цаад хийж өрөөлөс өрөөлөс бүх харамлаалаа өрөөлөс бүх харамлаарэ мэдлэгтэй хүн хилэнцтэй шүү 13 ууга цээжэндээ хумаарэ нэг нэг ин арда хойд ёртэнс садан төрөл гэж үгүй шүү хойш тавлгүйгэр дээдний номд сэтгэлээ даатгара алах сэрлийн замд хэрэг өмөрдтөг шүү шидийг одоо л тодруулаарэ нэг нэг ин арда үхлийн шунам болцсон цаггүй шүү агшин тутам сэрэмж буу алдаарэ нэг нэг ин арда Бүгсний хойно хинч туслах тул хинч үл туслах тул өөрөө өөртөө л өмөг төшг шүү дээ нэг юм аа та. Шин гих нарыг сүудэр андахгүй шиг. Эвлгийн эзэн яна гэж ирд явна. Өөрт төргөн зүгт харга бод. Тэ энэ юм аа та. Зууны цэцэг сайхан чиг намрын цат гандна. Энэ бид этгэлгүй шүү. Тэнгэрийн аа та. Амьт ахудаа Тэнгэрийн бие шиг жаргалтайч амгийн босоохоо шулмын цэргээс цочхой. Элбин энэ би хоромшу тэнгэрийн арга да. Арилжаа дууссан худалдаачинд салд худалдаачид салдаг шиг амд нөхтөж орхих цаг ирэн шүү. Тэ энэгийн арга да. Элбин аволго явж хэвдэрн бидэг дэмбэл одооноос бодороо. Тэ энэгийн арга да. Сэтглийн доош тас хийжээс нэсгэд бэлэнт бол тэнгэрийн байдлыг одооноос шинжэрээ. Тэ энэгийн арга да. Эцэг хин гов текст ургаан зүйл амтныг энийн асарч бялхах юм тэригийн арга да үулийн хурдны эндөрлл босон үзэгдэхийн дайсна дайсна саданд уранн уурлаж энлийн шунхаа орхоорой өриг өриг тарын уншиг ихтгэлээр хөлийн хилэнц түүтгэр арилддаг ба хэрэггүй хоосын ялж цагийг деми бүүн өгцөө тэнгэрийн арда мөргөл эргэл биеийн хилэнц түүтгэрийг ариусган шүү эгэл өртнөсийн үйл ажилтыг төвчин зэрлэрэ тэнгэрийн арда сүсгэлэн бишрийн сэтгэлийн зурцлыг ариусган Араа доо багшигаан залаа. Дэгнийн артаа. Их хэсэ сайас мах яснаас бүрт салдаг юм шүү. Энэ амьдралыг мөнх гэж бүр санаара дэгнийн артаа. Угасааас эн ууглуутгаан дээлээрэ. Урам хэвгүүтэх гэж түнд байхгүй шүү. Сэтгэлийн их санга эдийн дэдэд бодоорой. Шахууднаа гэж үгүй ш. Шахууднаа гэж үгүй шүү тэр. Олонгүй далаа. Дэгнийн артаа. Самади дайаны хүчлийг эдийний дээд гэж амсаараа. Хочхийн зовлон гээд нүнжгэр дардгийм тэнгэрийн ардаа Сандымсрын гар чанд н удааны сангэж уугараа Уурс ал тасрахгүй шүү өргөж бат тэнгэрийн ардаа Өөрөө гарсан бэлгийн нөхрийг сайн зэрэглэсээрэ жолголоо хагас ал үгүй шүү тэр үнэч тэнгэрийн ардаа Өрийн дэдэд тухааны хөөгүнийг тойлороо өх төрөх гэж үгүй шүү төөнд тэнгэрийн ардаа Хосынчана тухааны зангилааг тайл Толгорот торолт үгэн шүү үйлс. Тэнийн ар та. Аюндам бөтөх төв чанар төрөл үгий хүчийг сон. Явдалт ямар ч төвчл авалт гэж үгүй. Тэнийн ар та. Санс сүргүн дээр алхс сүргүйн мана чиг таваарай. Бичлэг живхгүй бас тогшихгүй шүү. Тэнийн ар та. Сас бүрдүүлэн дахын орын сэтгэлээс хайгаарай. Ури гөрдөн сэжгэлэх хэрэггүй шүү. Тэнийн арда Сансар нирвааны үндэс ухаан сэтгэл толно сэтгэлд бод ч чанар гэж үгүй шүү. Тэнийн арда Шунах уурсах хүжигдэл чинь Агтургод нис шоуны оргил мөр адил Алив төрхөнд буу шунах тон. Тэнгэрийн арда Номын лагшин төрөл түгэн нарны хим шүү гэрэлтэн тодорхойх бүдгэрх гэж үгүй тэнийг ин арда атхаг бодлын хөврөл хоосон байшнд орсон хулгайтай адилхан утхандаа алдах хожих гэж алин ч үгүй шүү тэнийг ин арда аргументэмж усны мөрөгийг зураг мэд эндүү үзгедэл үлдэх барьц байхгүй шүү тэнийг ин арда авиасыг санахын окторгой цацсан солог мэд хурц шинаад хүрэх барьцгүй шүү тэнийг ин арда тавтар үгүй бадалгүйх тунгалаг ариун окторгийн үйлмэтэ сэтгэл зэмлэл хэрэггүй шүү дэ энийг ин арда барил үгүй үжилэн угаас чөлөөтэй уурын салхи мэд юмсэн шунам барилтгүй шүү тэгэнийн арда ботгүй юу хаан окторгийн чанар мэд дорхот дуулах гэж үгүй тэнийг ин арда номын чанарыг элт үүсгэн тэнгийн зүуд мэд үг томьёонос ангиж шүү тэнийг ин арда онлын төрөх ургахын залуу хүний санаа амардагта адилхан амглын жаргал н өгөөлж болшгүй шүү тэнгэрийн арда тод хоолсон хослон орсон чанар усан туссан сарны дүр сайдл боддгож хөшүүн итгэлгүй шүү тэнгэрийн арда ялгалгүй чанарт үзэгдэл хоолн оргүй хоолсон окторгүй адил шүү сэтгэлд хийжгаар төв гэж үгүй тэнгэрийн арда адагсд үгүй санамсрал онгсон эмгтэн толмит түүн тогтсон санаа гэж үгүй шүү Тэнгэрийн арда Ялгуур үй ч чанарт ухаан хаосны толны тусгалтай айлхын түүн дүүс х хаагдах гэж үгүй Тэнгэрийн арда Баримтлуу үй амглан хаосн цаасан туссан сарны туяа айлхын түүний танилт үгүй шүү Тэнгэрийн арда Энд үг оргу цуураа айл дуунд барилт гэж үгүй шүү Тэнгэрийн арда Амгалан хоосны оньсөн хөдөлгөр лимбиний хөндөйтэй ажиллах нь цохолттой хуйлар амьлна. Тегнийн ардаа угаас жүлэтэй сансар болн нирван нэлгсэний доглоом адил сэтгэл төрөх хоригт хэж үгүй шүү. Дэнгэлийн ардаа ада сарнал дотоо сэтгэл хоорно. Мөс хайж ус болдог шүү. Дэнийн ардаа мохгийн өндөрлө хөрснөөс ундрах ус адил хальвар хаалтгүй шүү. Тэнийн арда. Сансрын нирвани өндөрл бүхэн учирсан дайсамэд буин химээ өмгөө дуудах тун тэнийн арда. Орлон тодорх таван лагшин алтаар бүрхсэн арл мэт шүү горид сэжиг төвчл авал үгүй тэнийн арда. Чөлөөд хүний би эрднийн төвтэй айлхан. Ал зашиггүй хоосон бүр бусаара тэнийн арда эхөлөгний нэмо явдал зэнмийн эрдэнэ адил хайгач олох олоход бэрхшүү тэнийг нь арда эдэх хоол өмсөг ховч хямгадвч барагддаг шим тустай намдалш чулууд тэнийг нь арда насны залууд бэршээлийг шамдан ав дав өдлхийн цагт шадал хөрэхгүй шүү тэнийг нь арда нэг соонс төрхийн цагт ерөндийг нэргүүлж ирүүлцор билэг юм саянда танилмун тэнийг нь арда Уу юу орчлонгийн зовлон санаарай. Сүсхийн хүчийг нэмэн шууд Дэгнийн ардаа. Өдгөөл хичээлийн гүс гэж өөртөө эзэн бол өгцөөт мөрийн сэжмэс хатгах болно. Тэгэнийн ардаа. Хүний амдрал ч чөлөө гарахгүй, шүүдэр мэд замхарна. Заалахурн дэмий бүг суугаад Дэгнийн ардаа. Бурхны шашин үүлэн чөлөөний наран атл үргэлж байхгүй төр зуур шуу тэгэнийн ардаа. Амны чадлаа бусдсад гарагддаг ажил дээр нөмгөн гимэн өөрчлөл боо шүү. Техникийн ардаа. Сүсхийн нөхцөл урвсан дэт мөртэн бол та. Орчлонгийн гимэргүүг бялгах тон. Техникийн ардаа. Мутаний хөрөл буруу явлаа аяндан халдна шүү. Сэтгэлийн гилчигэл барих тон. Техникийн ардаа. Муухийн эндүүр готромшиг чөтгрийн үндэс мөн тууш. Мэдэмсэрэг санамсраалах тахтах тон. Техникийн ардаа. 5232-ийг дарвал мөр ойрхон болно шүү хүчит юм дээ гэнийн ардаа хичээнгүн хүчийг баг юмд сааруулах нь муу ноцтой болно шүү гоо хуйгийг эвүүлэх юм гэнийн ардаа буруу зуршаата удаан нөхцөл араас даргасаар байх өнгөчний хоонос бүх хөсөл гэнийн ардаа сэтгэд бүр атал төрвөл багд доон залбирал залбраарэ самаати сэтгэл төрнө тэнийг ин ар та хошиж жаргахын хүсэл одоо л хатамжил бурхан дэрэгч нь байна шүү тэнийг ин ар та ачар би дээнийл ханхарч суулгуу явла дэгцүүллийг одоо л таслахгүй тэнийг ин ар та алгасэлгүй бүтэлд би шигдмөн шамд моё араас дагаж та нар ч бас хичээгээрэй тэнийг ин ард олон мэнэ гэж дингний нутгыг ихд хичэнгүлэн захов дараа нь жомо журму чанчив чанчив дон үдэ лацтам бяслгал үйлдэж байсны зүутэнд джамбл райви сингэ зэргүүлсэн орны тэтгэж дагнууд падамбий тороод хэмжээчгүй хөвслийг дуусгаж ансын хүж туг манжлаг лавир тэргүтнийг бүрхүүлэн дэрэгдэн байฉгаах бөгөөд падамба өөрө аслан уусан дараа нь зүүн горт хонх дамрыг бариад Норстерний олон бурхтаар ухтуулн яруу дуутаар ахтаргойл мөрдэн хатов. Сэрэтгэн сандан бошоохн лаца эвдэн бэлгдэмрлийн өргөнд багшаагаа байгаа хэсгий хүстел тэнд байсангүй. Норс руунд нвчаад үзвэл паденбаарн дээр толгоо боогол сууж байна. Паденбаа багшааг их дуусна айн гэж толгоо өнди юу болов гэж асуусанд би өвдлөө гэв. Тэгвэл миний зүүснэ та таал болох гэж байгаа юм уу та? Наад чиг анхнаасаа буян муутай эм бийг олж төрсэн хүн. Бүтээлэг үлдвч дөнгөж бодморын эхэнд шидэг болох нас ч хүрэхгүй. Таныг байхгүй бол би яах вэ лээ? Эвэл дэм багтааж өрчөө гэд хөлдөн сөхрөн өөсөнд сос сонс жомоо жанчв сонс сэтгэлэл өлемлэхүй номтой ухраггүй цаг. Сайн язгуурт дээд төрөлтөнч хилэнс нүглийг өөрөөч мэдлэг хураадаг тол хич хинэсээ дээр гарахгүй лээ сүсэг байвал багшийн өвчнөд багтдаг юм өөрийн дураар бүтэхэ бүтэж явасны юм чинь эрт хүнээс ч жаргалтай босуу сүсэгийг бол сайн төр байгаж оخت нэмэргүй хэрэгч байхгүй намайг сайтар сонс жанчув дон мен юу нэгэд стыдиг оршогоо хэхийн хүсвэл сүсэг ихтгэлтэй байж гурван эрднийг олох хэрэгтэй самади даяныг сэтгэлдээ төрүүлхийг хүсвэл сүсэг бишээтэй байж зайлбарч багшиг төгш хүтих хэрэгтэй. Хэдийг олох хүсэл байвал үүсгэлийн зэргээ басалгаж таминыг өрнө ядмийг бүтээх хэрэгтэй. Сэтгэлө унхын хүсч байвал овдс өрнөгөр атгах бодлыг намхруулах хэрэгтэй. Бурхан болохыг хүсвэл хичээнгүй сэтгэлийг үүсгэн бэрхийг төсвөрлөж бие сэтгэлд эзэм болох хэрэгтэй. Буйны үйлэн ал шалтгаанд эгэл өртнөсийн үүлийг орхих хэрэгтэй. Овцыг шугал давах нь санхимсрийн үндсийг атгах байдаг. Анхаран авах номын гол нь сэтгэлийн алхс сураллууйг тогтоох юм. Явдлын эрх мин гэвэл даруй байж бусдаас өөрийгөө дорд барих юм. Бичлэлийн эрхэнд хуран үемцэн алхс сэрлийг орхон зүйтэй. Сонс, жанчв домаа. Ер нь хүний амьдрал мөх бос. Үгэл төргөн эрх бөгөөд хизээ эрх нь болцсон цаггүй. Хүний амьдралыг мөх гэж үзээд мөх амьдарсан хүн байдаг билүү хатгатай юм. Ерлэг шунмсны терем төрсн цагаас наашсар байхад буйныг үлдэх цаг буй метр тайвширч суудаг жишг тогтсон өв бидэнд байхгүй сан ч болооша. Урж бүтсэн хурамч 8 номонд магад залдулах мэдсэр атла оюунад түн даатгадаг захаа бол хоол байхгүй сан ч болоосоо да. Мөнх ус чанара харуулэн элбин эн би өвдөжодхийн илэрхий харсаар атла итгэмж э сэтгэлэ бидэн өгдөг болчимгүй ёс байдаггүй л болоош энэ анбель эрдгийн өртөнд хоёрын хооронд дөрвөн хуруу зай байхад хойтохо золиосшилдэг бодлогогүй арилжаа байдаггүйч болоош ашрийт үйт хереглэг аштын тариага өнөлд нөхөж авах ястай татл буйнд бүтэдгийг гүйөрн андуурсан явзаа сольдөг гэнэ мэ байхгүй шинж болоосай. Үгсний дараа туслах ганц өнөө хүүлсэн номын буин атал өдөр шөнийг хилэнсээр дүүрдик ёс байдаггүйч болоосай. Төрсөн бүхнийг ухтгий зам тэнцүү хүлээж байхад үглээс үл аих зоригтон байдаггүй бололтой. Авиг нь бүслэ дөрвөн дахвар төмөрж явхад огц ухтгий боддгүй санаамар сарамгчын юнаас уршигдвгүй Тэгвэл таны байхгүй болсон хайл сэтгэлээ тааж бол хувьсыг айлтгая гэвэл Агтрууд дөрөгдгийн наран сар гол дэрлэр уурсдаг гол мөрөн надтай чацууны гонга мөн миний эрдэм түнийг хатгатай энэ биш зүсгээ үргэлж багштан залбиж байх тун мөн ясыг залбах тас Чэн өөр өргөн гарч ирнэ гэд тологоо богоод нааш Тэр цаг тухайн дөрвөд ба санжээгийн түрээ лагшин чилэрхлээ байсан гэдэг бас үгүй жин хатгата. Парми чилэрсний сонсоод баралхаар ирсэнд нааш хойгондөө бай. Батъмба богдоо гэж дуудаснад айн гэдэр гээд харав. Наашж байх хитэн очир юу блэ гэж асууснад би өвдлөө гэв. Ют нүд өвдөв гэж асууснад би сэтгэл маань нэгдэж өвдлөө гэв. Аа тумба багша би таныг огторгоод морилон одхыг зөөдлөө. Таалан хураах, тааллаа хураах гэж байгаа юм уу? Гэвэл дүзийжэд чи нэг сайн бодлоо. Хүний амьдралыг тооруу замд бодлон үрчгээд эрлэгэн эзэнтэй уçıрсан хойно харамсах хүнийг харсан л биз дээ. Тари аврагч хилэн снүлийн үйлэр насыг бараа. Үнэн голосоос ихээчүүл өлимсэн хүн байдаг билүү? Номд зөриг шулгаад тийш. Өөртөө өгсөн амлалтаа биелүүлээд эрхээлж байдсан байсан, байсан бүжиглэх хүн байна уу хэлэнцэд үлээгэл үулдэж эрэлгийн эзэнтгийг училсан хүн яг л өшт хүн үлийн даван дэр гэдэг болно цухта зайлж үлч чадахгүй наах үлээ өөр хийтэр ер нь хэлэнц буйна талсан атла боловсан гарах үрийг нь хинэм галт үггүй хүмүүс өөрөө Ур өөрийгөө сонжих гэж мэдхгүй шинж байдаг юм бидний чегсэн зориг сонснаар бүтсэнд бол сана бөө зовора харин живаар идэж улам улам сайлш байх тунгэд бас ер монокслийг сайн нөхөр дуулах гэдэг эмчийн чадал өвчтний суур биеийг тэнхээд нөлөөлөхтэй ажиллах юмаа орчлон харвагаас урьисхийг үлгэрлэн хэлбэл гяндан харагдсан ял цемтний гэмшил угаг илтвэ батх гин номын чанарын төвд онцолхын зүйлвэл нуурын цас арахтай ажиллах ан альва бүх үзгедлийг таван зүйд нөхөр дуулахыг жишээлэн Хелмэл өтгөн од төөмөл төгөхтэй адил 52 гэгэрлийн мөрд хэрглэх хэрглэн бэлэг бэлгүүний өөрөөсөө нэн олж авах гэдэг мөс хавдад ос болохтай агаар нэгэн бууза эдгэрийг тогтом бодоораа бас сашин ер нь үдсэн мөхнө номын чананы нөхөрд урволон авч чаддык болтло гадаад үзэгдлийг засхыг бууралд номын чанарын гүн эрэллийг түнгэл хандахаас нааш дотоод тухантай үүжэл зөвшө зөвлөөрөө 100 дууд салаа үзгедлийн нэр тэмдгийг өөртнө шингэн тандлог хос нааш ном ном бусыг бүү хажара. 3 лагшингын үр өөрөө аяндаа нэмгэтхээс цааш уран үйдсэн буюу бодит буйны язрыг тасалж болохгүй шүү. Амгийг тэрвүүлж сэтгiläс салахар нааш үзлийг бусдаас бүү зааж түгээ. Чанарт буюу үл өвдөх 4 буюу хосын чанарыг хэлж бий. Тэрхүү чанарт дисприйг олгох асуу маш үулийн шалтгаан. Үрийн үрик буу басуучлаа. Байталын эзэн үгүй чанарыг ондлоо. Сэтгэлийн эрендгөөс салгаж болохгүй. Сэтгэлийн мөн чанарыг очторгоо нэгт очторгоо та нэгтгэхийн чад хуртлаа. Хөлгөн бүхэн тус тустай өнн тол номыг ялах, номор талцхаас холуур яваарэ гэж гэд бас цааш Дүзий짓 минэ Ядан бурхын гурван эрднийн Сэтилийнхэн тайланд бяцлагч сүсэг бишрлэр итгэж байх тун горбан муу зайн аялаас аврах учиртаа шидд онжу уламжлалын багш нара зулаада бяцлан бодож сүсэглэн бишрээр горбан лагшингийн айд Стэдиг тэр дороо хүртэн шв Ядан бурхтын зүрхнийхэн голд бяцлаад би хилнийхэн хүчдэл санагтун дээд болон нийтийн шидвүтэлэг болно шв Ихвсэн 3 орны дагны чуулгын балин тангараад сүудрэ шигд нөхөрлөж аюулыг давх өмг төшгэ болгоорой. Гадна дотны саад бүхний арилган шүү ойлгоо. Ер нь бодит бол сэтгэлээ байн байн ажиглаараа. Орбич өөртөө ч адил багш дотороос ч тадын шуугаад нойрсов. Бас Фатум Шамдамба Фатума богдын лагшин чидэрчнийг сонсоод бисгалынхаа хөл хорог өвдөн хурц ирээд Фадамба богдоо би яаж яб бол зохиг надад хилээч гэв. Шамдамба өүлгөр хурж бүрэлдсэн цогцс магад хормог шүү. үүлэр хурж бүрэлдсэн цогцс магад хормог шүү. дөрвөн махагийн энэ авалгад сэтгэл хөдлөлж хэрэггүй ээ. ийдмалаар бичиж боин дэлгэрх гэдэг шулмын дуудлага шүү. магад гутаана. хорн ботцны өртөнсийн 8-н намт ухаанаа буу даатахаа даатаарай. ит тавар хэмэг аадахсэл үемэний шалтгаан ми хтееш үл бийн хормыг энэ эдэнт сэтгэл бу ми түлэрэ ердгийн эзэн гэдэг ойрлог сэтгэл үгүй дээм ч заавал ирдэг юм таа нэг төрсэн элбин энэ хотыг яавж олоход явх нь эргэлзээг би тол ухаан химээг сэтгэлийн сарт баахыг одооноос хаосн жанрын хэрэм рүү дутаалгах нь зүйтэй шүү шамдан баа ерд номийг үйлсних ур бурхан болоход байдаг бол түүнд хөрх хүсэл байгаа бол орь ганцаараа суугаад өөрийн сэтгэлийг байн байн ажиглаараа. Шамдамбаа мине. Юу гэсгээ дөнгөрөх а та ахрхан энэ амьдралд хоол ховч ямар ч байсан алддаг юм шүү. Товч хэлбэл дээдний номд бүхнээ зөвөөр л аа. Заа ё төр зуурын ухраа гэдэг замд таарсан найз муучр дээр суусан шуухай л уга адил шүү. Үүлэр цугласан Ураг саданд энэлийн шунхыг цайрлаарэ. Шамдан бамнаа. Харсэг дайсны хосттел адилхан. Өөрөө амилан адахд тул сэтгэлдээ харслын харслыг халдаал үгүй. Ясванисыг номролн дарахтун. Номтон үний орчлонд уруу татдаг гоцмшийн уурхаа болсон чөтгөр бол боён дэлгэрлэх химэй. Ол зашхийн гем тол сансраас сархыг хүсвэл ханьгийн ганцаар уулын аглаг точиж гурэн өөмчөний цээлэн суохтун. Арачуу махатгатай. Арачуу маамине, затны үзвэр дээр бүжиглэх, утганы ырн дээр мороор уулдна гэдэг өдгөө цаг шүү. Өөрийн хэргийг хичээнгүлен бүтээгээрэй. Аз хиймор нь хайсан далайчин шиг Эрдэнэсийн твд хүрчгээд гар хоосон буцсав да. Насны залууд хатуужиж аваарай. Арачуу маа. Үйлдэх хөл арга хаан бүгдийг бяцхал бүтээнтэй зорьураа. Уншиг намайг бас Бутэлтэн зөрөлдөж бясалгал дадлагын хямгалан үйлтэрэ өвчний дараах хүнсээ хижээнгүүлин үйлтэрэ эргэлзээг арилгах шийдвэг бүхнээ одоо л гүсээ гэрэм. Өндөр уулын аргалтай архин дахин гарахгүй шүү. Гегийн гэрлийн үзүүрийг одоо сайн үзэж аваарэ. Зам митэхгүй лээ. Гол усны алмыг нэг удаа олсон бол дараа нь мартаж дашаарахгүй байх чухал шүү. Хэмээвэ бас сааш рон чүгмэв нэ багши цус их бишрэл огтс дадлаг ахан дөөстэй халуун сэтгэл амтэн нөгөөсөнгүй сэтгэл бүтээлд хичээнгүй бялгал татуул атгах бодол залхаал таван хорд ёрндөг нисванус дарал сэтгэлд төрвөл түгэн чанар номын лагшанд сарин саринлаас ангижрахыг аз алгүй цагт ямар ч бяцлаагаар ранжуу маа мэнэ төрөл түгийн нэмийн лагшд төрвөл гэж үгүй төр хөхний тэмдэг суйран дээр танд н үзэл байдаг гэсэн тэр чин ээ биш битю пистол дэх бислэлд алгасралгүй живх тогшин гэм дараа замхран бислэл байдаг гэсэн энэ биш үг гэж юу аиндам босхим өөрөнгө тэлн хуурман явдлын тэмдэг суйран дээр танд Явтал байдгоо гэсэн энэ босоо горд тол уу гэж сิจггүй горд сิจгийн тэмдэг газар дээрээ сүрнэ. Бур байдаг гэсэн энэ биш гэж үг. Бас гомбо чүмэд одод. Гомж гомжиан juara. Харва таатай санагдэн шүү. Насыг алгасан вэ? Зам бүр оруулаарай. Энэ ухаан болчимгүй шүү. Залхуурч намаа хойш бүү бүү тавэрай. Үзэгдэл юм суруу татагдах татагтах та чадмал ч чадмаг шүү. Өөрөө өөртөө эзэн байгаараа. Nissan гэдэг үнэхэр хүчтэй шүү. Дэлг ухааны цэргийг хоромтлууларай. Зуршил удаан үргэлжилсэн шүү. Өнгөрсөн ухааныг бүд агаарай. Шунал гэдэг тассан жогсоох билэг шүү. Жаргалыг хүсэх зовлонгийн гонд бүү шунаарай. Юунд гэдэг хүн байх тааш шүү ёрендэг гэдэг хүч багтаа шүү атхагыг зөнгөөр нь бүү тавина энэ бас ахар богнохын шүү залхуур сул суухыг цайрлаарэ олзлог нөхцөл билэн шүү хайн буруу бүү атхаглаарэ зовлон ихэд давруу шүү нуруунда бүү үрээ ганцар сууход шамдал багтаа шүү хичээнгүн ташура өөрийгөө оролгоораа урдын үйл гар урттай шүү нүглэн үеиг бүүүл дээр монгол сэтэл балар харахгүй шүү бэлгийн зүлийг барих тун хурц шинулаа салахд бэрх шүү үсгийн шүрмсийг судал суллаараа самаад ихэж багтай шүү сүсэг бишрлэр чангалаараа нисван өнөр утгүй шүү ерөндийн нөхтөө бил дээр бие барьх сэтэл хүнд ачаа шүү хоёр үг ин харалда хайж орохооре үсгийн мэс хурц шүү анх сэтгэл хойглоораа залхуурл гэдэг их тал шүү чөлөөгүй морийг унараа хичээнгүй алдах нөхцөл хэлбэг шүү алгасарилгүй санамсраар барилаа энэ дүр хэлбэрхэн тасган шүү санн сан мэдэтэй байгараа сэтгэлийн үндэс намхрод бэрх шүү овьсийн зэвсгий талбараа авяас зуршид хоримтлал зузаан шүү самсраар тод сэтгэлийг олж юмгийн хүчийг үсгэлэ санамсраар тодорхой сэтгэлийг олоо ерөнхий хүчийг үүсгэрэ. Эргэлзээ хайлгаасрын давчуу зам шүү сүсгээр хөтөч хийж бишрэл хүндллийн хантаа яваарай. Уур хилэг хүчтэй шүү. Асрал энергийн араар хариулах тон. Боён хүчин мөс шүү мөн чанар зориглуугийн сүрт тугий барай аре. Шунал тачаас угаас эртнийг шүү. Ерөнхий хүчийг үүсгээд хүслийн оюуны гүвдэр. Үүл магад шүү шалтгаан үрийг жамыг бүв басаарай там тэсшүү гээш шүү хилэнсийг бүуз өвшөөрэ муу заяа ойрхон шүү замаас бүв тоороорэ гончиг жанчва гом жанчва юр сансараас салхвал тэр сүсхийн дээч шүү зовлон жигчвэл жигчвэл дур гутхын дээд тэр шүү үхлийг дурдан чадвал муух бусын дээд ухаарлт тэр шүү багшийг бурхан дөсвөл сүсэг бишрилийн дээч шүү Асрын энергэл дадвал хөө хуйгийн дээч шүү. Эгэл ертөнцийн үлийг агаар бил дээд буйны үл шүү. Бяе хайрлаха байвал сахуус бүхний дээч шүү. Бостын үзмжийг сурээр дадвал тогчн тааллын дээч шүү. Сэтгэлдээ хэргүүл бол тангаргийн дээд төр шүү. Үзэгдэл юм шид торох торох төглөх нь үгүй бол онлын дээд төр шүү. Сэтгэлэ нотлон шийдвэл эч хэдийн дээд төр шүү. Анх сэтгэлтэй бол хамгийн дээд баян шүү. Орвойн хөөцгийг тасал бол биений оюуны манлаа шүү. Хамгийн сэтгэл гэж хэлбэл хамгийн дээд үйлсэлтэн шүү. Сэтгэлээ бэлэн болговол бяцлагалын дээд төр шүү. Үзэгдэх бологын эргээр ажиглал бол явдлын дээд төр шүү. Горон лагшин сэтгэл гэж ухаарвал үрийн дээд төр шүү. гас гадаг таа шанчун маад ингэж хайч чаа Шанчун маа мине яг энэ дамжлагын шидтэн багш нар хүндтэй хат хэн ч тэднийг тоохгүй юм а говдис гэдэг аршааны огшин байтал хэн ч тэрний дээд тансаг амтыг амсахгүй юм өрийн горын лагшин химэх үнт эрдэн бүгдэд байхад л хэрэглэхийг мэд хөнгөө юм үзэл бичлэг явдлын хамгийн чухал ачаа хэн ч үүрсдэхгүй юм а горын лагшингийн туусан бурхан мөнхөд нөхрөдөж Нөхрөлг хатал хинч танихгүй юм. Шанчүм маамин ээ. Гадаад үзэгдэх юмсыг хардаа яг л зүйл байна шүү дээ. Дөрвөн махуудын биег үзээч. Яг л зүйл байна шүү дээ. Санагдах сэтгэлээ нэг хардаа бодит тө чанаргүй л байгаа үсттэй. Шанчүм маамин ээ. Үзүл үзүл гэж чухам сэтгэлээл байм байн. Үзхийн нэр шүү дээ. Үлгэр нь гэвэл гонгсон хоохон талтхтой л адлах юм. Бислгол гэдэг санамсра таслахгүй байхын нэр шүү үлгэрн гэвэл тойлондойх дүр зурагтай адил явдал гэдэг л алива узэгцсэн мөхнө ээрүүлэн уруулахын нэр шүү үлгэрн гэвэл галд түлэн нэмхтэй адилхан өрнө гэвэл гадаад дотоод юмсийн номын лагшин гэж тасралтгүй санахыг хэлнэ үлгэрн гэвэл эрдэнэр бүтсэн төвд эрдэнэ харахтай адил гэд бас цааш нь шанчмаа мине орчлонгийн чанаранд дан зовлон мөн тул явох бэлтглэ одоо бацаагараа энэ ертөнцийн өнцгөл чухмал зүйд мөн тул энд дүрлийн үйлэр насыг бүгд бараараа үлдт хүйл болм хэрэггүй байгаа тул хорон үлдсэний ертөнцийн үлд бүгд орчих том алгаснгүй хол замд хүний нас өрөгдөх тул хичээнгүй ташуур ахин дахин ташуур дараа амзрал чөлөө зов хомс тул лазагн цагийг нөхөөж бүгд төлөрээ Бүхлийн идний шулмаас төрснөөс эхлээд наашилж явж бол зориг тэмүүлте байж үүлэн өндөрхгүй байх юм ч ууш. Хөксний дараа туслан тэжээх нь гагч нам мөн тол үүл бүхний урттанд намд хичээх тун энэ ürtэнсийн явцуу зориг огт хэрэггүй тул алса дэди намтай зөвлөрэ. Ашид мөнхийн хүнс тариаланг өдгөөл бүтээх хэрэгтэй тул игэл ürtэнсийн үлд насаа бүү өрээрэ. Дээд багшаа толгой дөмсөх малгаа шиг авч яваарай. Дээд багшигаа толгой дөмсөх малгаа шиг авч яваарай. Ядан бурхнаа ганц хүүгийн их шиг зүрхнийхээ голд бялгаарай. Ёртон өчсөн атла, ёртэнцэн юмд шундгэн, гол нь хөнди хатсан модтой айллах нь. Сүсгүүгийн залуу хүн аадер баранд цохиулах хэврэг цэцэгтэй айллах нь. Номыг боддөг байнгын чинэлэг хүн айн төмнөдл гамшиг уран мих тэнхэж чадлаараа бардаж нүгэл үлддик хилэнцтэн хавханд орсон бар луга айдал Үүлийн өрийг мөрддөгви номч хүн тал дунсан тас шүгөө ажл Аазыгсралд автсан буянтан салхинд хийсэх хөм мит Ер нь бүгд шүүдэр мэт мөнх ус тол Ата таван орн завсрын таван эрхтэн дотоод бүх сэтгэлээл мөнх ус гэж итгэв. Эзэнгүй гэж сэтгэв. Бодгүй гэж бодоор. Өвчин гэж бодоор. Эвэршээл гэж санаарай. Хэлн нүгэл өвдөрдөг итгэмж үгүй гэж бодоор. Дараа нөхөл мөнх усыг санах ёсон гэсэлээ. Өмхийрсэн гэж ухамсарлаарай. Нилжсэн гэж дур гутаарай. Шатсан гэж хурам мэдлийг бяслаарай. Дараа нь Бурхныг санах ёсыг бясалгараа. Номыг санах ёсыг бясалгараа. Ховргийг санах ёсыг бясалгараа гээд толгоо боогоод норсов. Дараа нь шатрын хүгүүд бүгд цуглаад чуулганы тахил өргөхийн сацуу за цогцод өргсөн байна. Цогцод өргөхийн сацуу бууны өртөндсөд амдрын суухийг хүчин гуушанд зөвшөөрсөн зөвшөөрсүмгүй таалал төгснөхийн дараа номоо үйлдэх гэрээс номи горегээ залгамжилж хэн нэгэн суух шүтэн босч тухай үнтэй зэрлэгэ хайрлахыг шавь нар нь асууж өчүү. манай ланхор нутаг ваджра сана лууга адил храмдагны ажсан өлзий дэмбрэлтэ сүрлэг шиг бүтэхэд шүдийг бүтэхэд ойрхон дөнгө төрсөн нялх хүүхэд ч хүртэл бусдын тахлын оронд зохилд тойм газар юм. Багшийнхан урд захиж хэлсэн бүхнийг мартал үгийн зарилыг яшаар бүтээж чадвал түүнес илүү захаас надад үгүй. Номын хүлэг ууг нь соочм залгамжлал суувал хүнийг бурхан болгож хорхоо шавьчнаас өксүүлээд хаждын оронд одох юм аа. Гэдэл түүнт нохоноос аратан илүү таарамжтай тул энэ чуу чадахгүй байх. Унгаа багшийнхаа нөөц зарилгыг сахих тул өсөж бичгээр бүгд харах юм. Чарчин төштэйн оронд явахаар замда бэлдээд завгүй байгаа. Чарчин байгаад болхоо заг. Тэгээд баримтга сан ог төлвөө жагомд махир хотго дришүл бэрэ тайга ваджраро гордаад. Бэлэг тэмдгийн өрөмөг уут сүрэр дарагч хар хөх чулууга гунгаад. Нойрсхийн бэлэг тэмдэг майхн хоชу хайра чарчүнд ноосн ховц өнгөт тагш ал бүг зэрэг чарчүнд тост тус хайрлаад өөр ингийн нэг зүйлгий болов чингихтэй дөрөн хоногийн турш билиг дэмберлийн дохой орчуулна суусны учрыг асуусанд бурхан багш гэсэн нирван болох та ингэж байсан юмаг дарааш шиний 15-ны өдрөөр нэг хуйт цагаан давуугар бүхэл биеийн оролгосонд учрыг асуусанд Бурхан багш Нерван дөр үзүүлэгтэ ингэж байсан юм аг дарааш шадар шав нарын сүсгэлэн биш хөвргөн заларч очихыг хүшинд пара Нервана судрыг иш таш ит ищ, иш татан зөвшөөрсөнгүй улан бүр ятгсанд тэвүү сүсг бишрлэр тактик шүтэн боловёо гэд үр цайх үед паун гэрүгийн зүг тэрүүнэ чиглүүлэн баруун талараа хөвтөөд баруун зүг харж хөвцөнд учрыг асуусанд бурхан багш нирван дүрийг үзүүлэхтэй ингэж байсан юм аа гэв. Тэгэд нар ургамурц юмс бүгдийн бүхний мөнх бус чанар энэ ертөнцийн үжигдэл бүхэн янгоох моныг шинжиг үзүүлэх, хорцош шуналтны сэтгэлийг сансараас хатан авахулах, залхуу хичээнгүй болгох, халиндан ч итгэж болохгүй дохог үзүүлэхийн тул боол хийтэгэр мага дутханда өөхөг төгсөг гэж байхгүйч нийтийн үүсгэлт таалла номын төв шингээх ясыг үзүүлж арьсан хажтын орон заларсан юма тэр цаг мөчид арьсан хажтын орн сууж байсан арвисыг багч багш нарын чуулганд ядан бурхтын чуулгад орныг тэтгэж тагнас баатар дагнууд номыг тэтгэх сахвос бүхэн огтруулж шүхр дувааз банз тенгэр хингэрэг манчлаг барьж дон тамар цан ятг хонх зэрэг хөгжмийн яруу дууц зэмсгийг дуугарна падамбагтыг ухтан авч чадав тэр үед огторгуй солонго татаж дээрээ тэнгэрийн ёр бусын цэцэг оноч ёр бусын цэцэг онож дангры салхар нутгийн ард олонд өдр шөнгийн гайхалтай үзэгдлүүд боллоо дараагийн шадар шавь нар нь нутгийн ард олонтой хамт элбэг дэлбэг чуулганы тахлыг өргөд хідэн өдрийн туш залбирч хүчтэй ярууцгов Дараа нь Патамба богт энэ шатлыг хайлахад зарим нөрчх үргөнд нь хайлах хайлахын зүйтэй гих метр санаа зөөрлөлдөж байх үед гөрөө наашри ламд Патамбан дөрээр ууцэгтээ миний махыг идэвэл асин хэрэг бүтэх боловч дэгний лавхар нутгийнханд ховд утгахд болхгүй нэ лая танд мануха шатаасан газар шарыг хайлах тунгв дэгний нутгийн ширлийг хооч идэх гэсэн боловч Хинт шарилт хотгох хүргэж чадсангүй. Тэр үед Падамба бог баруун зүгийн уржингийн орон залраад би цогцсод данны лавхарт орхоод ирлээ гэсэнд уржин хандгийн твээс эд товчлон ивссэн 3 нэг уучар Падмийн шарилаас залхаар ирсэнд зомба лам хориглов. Тэнд шарилыг хайлах 18 хөлтэй тал бүр нь 5 таван алд байшин босгсон байв. Эгэл мод биш, зандан модоор барчээ. Бас Элдв тарг дурдэн эминдээт эм чихэр бурам зэрэг амттан алт мөнгө совд гихмэд эрдэнсээр халахлаад шарил залхаар ирсэн хинесч болов харамслан ихэд хайрлаад шадар хөвгүүн нь өөртөө хурц зүрхлэхгүй сууцгаж байсанд шинэн 16-ны шүн дагнуд хурч ирээд шарилын байшин заларсан байна. Уг нь 108 хотманд босхог бодсон боловч энэ сарвад вида гүмрэг бурхны хотманд олдоогүй байсны оронт тэр хандууд ховйлгаан Хатмантлыг босгочсон ба. Бас гал насаа зүрхэн олцсон гээд төвд оршдог дагины суудын гаргасан бэлэг бэлгүүний гал Падамба богтын дээс хүний бэлэг тэмдэг боссон зүрхэн дэх өлзий уцнаас нь гарсан гал хоёр хавсран нэгэн зэрэг ноцов. Тэгмэгц газар хөдлөлт сецгийн гор орж огтргууд татсан солонгон хүрээний дундаас баатар дагины сууд хэмжээшгүй олноор гарч ирээд Тэнгэрийн эдэр хийсэн элдвэрт тахил өргөж байх нь хамаг олнынууданд ил тод харагдаж байна. Энэ мэд гайхалтай юр бүс юм бэ гээд илэрч байлаа. За энэ дээр түр завсралээ. За ингээд та бүхнээн сонсон буйндаа мааси. Ингээд үйлцэн буйна хамаг амдны цосын тол зориулах хэрэг үү гэж байна шээ. Джонжу сэмжэрэн бож мажибан аан же жур же Жива ямаа мэдэрьяа гоног ондоо белэрэшөө Бат инде дертний сэтэл төлөвгөөгөөгөөндөө төрөлтөөга төрсөннийндэн эстэрэтч улам дэшаа арьж хавах болтуга